Аа үйлсэн. Улсын хурлын дарга хэрхэн гишүүдээ? Улсын хурлд Монгол Улсын засгийн газраас 2021 оны 3-р сарын 25-ны өдөр өргөн мэдүүлсэн. Монгол Улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын нэмэлт санхүүжилтийн хэлэлцээр Монгол Улсад COVID-19-оос урьдчилан сэргийлэх, хариу арга хэмжээ авах, бэлэн байдлыг хангах төслийг Сорьхон батлах тухай хуулийн төслийг аюулгүй байдлыг хадгалах дуудлагын байнгын хороо 2021 оны 3 сарын 31-ний өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Хуулийн төслийг хэлцэх үед Улсын хурлын гишүүн Алтан Уяа төслийн санхүүжилт зарцуулалтын талаар Улсын хурлын гишүүнд орч хаанд гишүүдэд олон улсын байгууллагуудаас авч байгаа санхүүжилт төсөл хөтөлбөрийн талаар тодорхой ойлголт өгөх. Улсын хурлын гишүүн байдлаан төслийг дэмжиж байгаа илэрхийлээд төслийн хүрээнд авч байгаа санхүүжилтээр хүн амынхаа 60% бүрэн вакцинжуулах боломжтой хэсэг. Дараа дараагийн вакцинжуулах арга хэмжээ ковакс хөтөлбөрийн хүрээнд дэмжих хэсэг талаар асуулт асууж хариулт авлаа. Улсын хурлын гишүүн энэ алтан уяаг вакцины асуудлыг хурдан шийдвэрлэх, гадаадаас авах зээлийг багасгах, төсөв тусгагдсан шаардлагагүй хөрөнгө оруулалтуудыг хасах, улсын хурлын гишүүн тэд орч хаанд ковакс хөтөлбөрт тууштай оролцох энэ төрлийн санхүүжилтийг шийдвэрлэх, дэд үтсээ эхлээд бэлтгэх, сургалтыг сүлжээ үүсгэх зэрэг дэд үтсийн асуудлаар анхаарч санхүүжилтийн нэгэн зүйлтэй гэсэн саналыг тус тусаар хасаа. Хуулийн төслийг байнгын хорооны хурлаанд орсон гишүүдийн орлогын дэмжиж сорьхон батлан зүйлтэй гэж үзлээ. Улсын хурлын ихэнх гишүүдээ Монгол Улс олон улсын хөгжлийн ассоциац хоорондын нэмэлт санхүүжилтийн хэлэлцээр Монгол Улсад COVID-19-оос урьдчилан сэргийлэх, хариу арга хэмжээ авах, бэлэн байдлыг хангах төслийг сорьхон батлах тухай хуулийн төслийн талаарх аюулгүй байдал гадуур бодлын байнгын хорооны санал хүмүүстэй хэлэлцсэн уг хуулийн төслийг батлах зүхийг та бүгдээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.